онцлог зочны цаг эхэлж байна. Энэ удаагийнхаа онцлог зочноор бид Монголын үйлдвэрчний эвлүүдийн холбооны ерөнхийлөгч Х.Амгаланбаатарыг урьсан юм. Тун удахгүй 5 дугаар сарын 1-ний өдөр Монголын үйлдвэрчний эвлэлээс хөдөлмөрийн хүний эрх ашиг үүнтэй холбоотой 3 талт хэлэлцээрийн хэрэгжилтийг шаардах зорилгоор 5 дугаар сарын 1-ний өдөр энэ өдөр бол олон улсын эв санааны нэгдлийн өдөр байдаг. Энэ өдөр жагсаал зохион байгуулах гэж байгаа. Үүнтэй уялдуулан бид зочинтойгоо ярилцуулнаа. Танд энэ өдрийн мэндийг хүргье. За та бүхэн ч гэсэн энэ өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр ажил олгогч эзэд засгийн газар үйлдвэрчний эвлэлийн 3 талд хамтарсан хэлэлцээрийн хэрэгжилт л одоо үеийн үед л одоо яригддаг шүү дээ. Одоо энэ хэлэлцээрийн хэрэгжилтийн хугацаа нь бол одоо тунд өгсөн байгаа тийм ээ. Хоёрдугаар удирдалтаа багтааж энэ хэлэлцээрээ одоо үр дүнтэй болох үүнтэй уялдаад энэ жагсаал одоо хийх гэж байгаа. Ер нь сүүлийн 4 жилийн хугацаанд бол улс орны эдийн засгийн нөхцөл байдал нэлээд хүнд байсан. Тэгээ энэ хүндрэлтэй холбоотойгоор одоо энэ хөдөлмөр нийгэм зөрчлийн улсын 3 талд хэлэлцээрээр хүлээсэн одоо үүргээ үйл засгийн газар удаадараа бол зөрчсөн. Тухайлбал одоо энэ цалин өсвийг нэмэгдүүлэх, ажлын байрны баталгааг хангуулах чиглэлээр хүлээсэн үүргүүл одоо сүүлийн 4-5 жил ер нь хэрэгжилтийн хувьд бол ер нь харьцангуй муу. Тэгээ үүнээс болж манай иргэдийн одоо бохимдол нэлээд өндөр байгаа. Манай боловсрол, эрүүл мэндийн салбар ер нь одоо бусад бүхэл салбаруудад бол энэ цалин өсвийг нэмэгдүүлэх маш том хүлээлт байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр 2017 оны 10 сард бид энэ улсын 3 талт хэлэлцээрт одоо тодорхой нэмэлтүүдийг оруулсан. За энэ нэмэлтүүдийн хүрээнд бол цалин өсвийг одоо энэ 2018 оны 2 дугаар улирал багтаан энэ хэлэлцээрийн хүрээнд бол одоо шийдвэрлэнэ гэдэг том үүргийг бол засгийн газар хүлээн авсан. Харамсалтай нь Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо энэ 3 сараас хойш 5 удаа одоо албан тотоор хандаж энэ улсын 3 талт хэлэлцээрийг ойрын хугацаанд эхлүүлье. Хэлэлцээрээр одоо хүлээсэн одоо цалин өсвийг нэмэгдүүлэхийн асуудлаа тодорхой болгоё гэдэг ийм албан ёсны одоо сан шаардлагыг бол удаадараа хөргүүлсэн боловч энэ хугацаанд бол хэлэлцээрийг эхлүүлсэнгүй тодорхой үр дүн бол гарсангүй. Тэгэхээр засгийн газраас ажлын хэсэг гаргалаа, барилаа гэж яригдаад байсан. Тэгээ яг хөө энэ 4 сарын 4-нд бол хөдөлмөрийн одоо нийгэм зөрчлийн үндэсний 3 талт хороог бас бид бас шаардлага тавьж хуралдуулсан. Энэ одоо үндэсний хорооны хуралдаанаас бол тодорхой одоо энэ цалин өсвийг нэмэгдүүлэх, хөдөлмөрийн өсний доод хэмжээг одоо шинжилэн тогтоох, энэ хөдөлмөрийн тухай хуулийн одоо шинжилсэн найруулгын төсөлтэй холбоотойгоор хамтарсан одоо 3 талын ажлын хэсгийг бол одоо 5 чиглэлээр байгуулсан. Тэгэхээр 4 сарын 4-өөс хойш бол яг өнөөдрийг одоо хүртэл бол 21 хоног болж байна. Тэгэхээр энэ 21 хоногийн хугацаанд байгуулсан энэ 5 ажлын хэсэг бол нэг ч удаа оролцсонгүй. Өөрөөр хэлбэл ямар нэгэн алхмыг засгийн газрын зүгээс хийхгүй байгаа учраас бид одоо энэ үйлдвэрчний эвлэлүүд одоо өнгөрсөн 7 хоногт хурлаа хийж тэргүүлэгчдийн хурлаараа энэ удаагийн одоо 5 сарын 1-ний өдөр буюу олон улсын хөдөлмөрчдийн эв санааны нэгдлийг илэрхийлдэг энэ майн одоо 1-ний өдөр ийм эсрэг үзлийн жагсаал цуглааныг улс орон даяар одоо зохион байгуулах шийдвэрийг гаргасан. Тэгээ энэ удаагийн одоо 5 сарын 1-ний өдрийн одоо энэ май 1-ний өдрийг бол одоо энэ төв талбайд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо, за салбарын 14 холбоо, за нийслэл Улаанбаатар хотын үйлдвэрчний эвлэлийн холбоо гэдэг. За ойрын одоо зарим аймгийн одоо үйлдвэрчний эвлэлийн төлөөлөгчд оролцсон одоо ийм жагсаал цуглааныг зохион байгуулна. Тэгээ энэ жагсаал цуглааны гол зорилго бол миний түрүүнд ярьсан хэлэлцээрээр хүлээсэн үүргийг нь засгийн газар сануулгах. Цалин өсвийг нэмэгдүүлэх одоо хэлэлцээрээр нэн даруй эхлүүлэх. Ер нь энэ одоо гол салбаруудад одоо хүлээлттэй байгаа цалин орлогыг нэмэгдүүлэх, хөдөлмөрийн өсний доод хэмжээг нэмэгдүүлэх, за хөдөлмөрийн тухай хуулийн одоо санал зөрүүтэй байгаа асуудлаа тодорхой болох ийм одоо гол шаардлагуудыг тавьж бид энэ жагсаал цуглааныг зохион байгуулна. Хөдөлмөрийн үндэсний доод хэмжээ гэснээс хөдөлмөрийн үндэсний доод хэмжээг 2 жил тутамд бас шинжилдэг үү? Тэгэхээр ер нь нийт одоо цалин орлоготой хөдөлмөр эрхэлж байгаа иргэдийн хэдэн хувь нь хөдөлмөрийн үндэсний доод хэмжээ авдаг вэ? За яг өнөөдрийн байдлаар бол нийт одоо ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн 6-аас 8% нь бол энэ хөдөлмөрийн үндэсний доод хэмжээгээр цалинжиж байгаа. Тэгэхээр энэ бол энэ нийт ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн 6-аас 8% эрх ашигын асуудал биш. Хөдөлмөрийн үндэсний доод хэмжээ одоо нэмэгдснээр бол бусад салбаруудын цалингийн доод хэмжээ нэмэгдэх том хөшүүрэг болдог. Тэгэхээр 2 жилийн өмнө бол хуулиараа одоо энэ хөдөлмөрийн үндэсний доод хэмжээг бол бид 182 мянган төгрөг байсныг 240 мянган төгрөг болгож нэмэгдүүлсэн. Энэ бол 2 жилийн өмнө бол бас тодорхой 25%-аар нэмэгдүүлсэн том ажил байсан. Тэгээ одоо бол энэ 2018 онд бол одоо энэ хуулийн дагуу шинжилэн тогтоох цаг хугацаа бол энэ 4 сар дуусч байгаа.
Одоо энэ дүн бол одоо хэд болж өсөх боломжтой? Яг нь энийг бол хэлтсээрийн хүрээнд бид ярина. Тэгэхээр энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг одоо шинжилэн тогтоохдоо бол шууд одоо ингээд нэг аль нэг талынхаа шаардлагаар бол энийг тогтоох болцоогүй. Тодорхой ихтгэл цөөрүүдийг одоо харгалзаж энийг бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг бодтойгоор тогтоох ёстой. Тухайлбал тухайн жилийн одоо инфляцийн түвшин, тухайн жилийн дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт, за аж ахуй нэгж байгууллагын ашиг орлогын одоо нөхцөл байдал, цалингийн өсөлтийн одоо хувь хэмжээгээд дөрвөн гол үзүүлэлтийг одоо харгалзаж энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг бол шинжилэн тогтоох ёстой. За тэгэхээр улсын хурлд өргөн баригдсан байгаа хөдөлмөрийн тухай хуулийн төсөл одоо энэ тал дээр үйлдвэрчний эвлэлийн холбооноос яаж ажиллаж байна? Одоо тэр хөдөлмөрийн тухай хуулинд ямар одоо заалтуудыг шинжлэх одоо тал дээр за хамгийн сүүлд бол 1999 онд бол энэ хөдөлмөрийн тухай хуулийг бол одоо шинжилэн баталсан. Тэгээд энэ 1999 оноос хойш бол бараг 20 жил болчихлоо. Тэгээд энэ 20 жилийн хугацаанд бол энэ хөдөлмөрийн харилцаанд хөдөлмөр эрхлэлтийн одоо шин хэлбэрүүд, зохицуултууд одоо бий болгох ийм шаардлагууд гарсан. Тэгээд 8 жилийн өмнөөс энэ хөдөлмөрийн тухай хуулийг одоо шинжилэн одоо батлая гэдэг ийм одоо тодорхой юм шаардлага гарсан учраас 3 талын ажлын хэсэг 8 жилийн хугацаанд бол хамтран ажиллаж байгаа. Тэгээд саяхан бол засгийн газар улсын хурлд энэ хөдөлмөрийн тухай хуулийн одоо шинжилсэн найруулгын төслийг өргөн барьсан. Тэгээ энэ өргөн барьсан төсөлд бол ер нь 80 орчим хувьд нь бол Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо дэмжиж байгаа. Тодорхой 5-6 асуудлаар бол Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо бол эсрэг байр суурьтай, саналын зөрүүтэй байна. Тухайлбал одоо Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо бол энэ хөдөлмөрийн тухай хуулийг шинжлэхдээ бол одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийг бол дордуулахгүй байх ёстой гэдэг хатуу байр суурийг бол баримталж байгаа. Тэгэхээр өмнөх одоо хуулинд байгаа болж байгаа одоо зарим одоо зохицуултыг бол энэ өргөн барьсан хууль хэрвээ батлагдвал дордуулах нөхцөл байдал бол үүсгэж байгаа. Тухайлбал одоо салбарын хэмжээний одоо хамтын хэлцээрт салбарын яам буюу тухайн одоо тухайлбал одоо боловсролын одоо ажлагчдын цалин өсийг нэмэгдүүлэх чиглэлээр байгуулах хэлцээрт тухайн одоо салбарын яам нь оролцохгүй байх. Үүнээс болж тухайн салбарын одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын зохицуулт алдагдах юм нөхцөл байдал үүснэ. Хоёрдугаарт бас энэ сумын хэмжээний хамтын хэлцээрийг одоо үгүй болгох ийм одоо хуулийн одоо үзэл баримтлал бол явагдаж байгаа. Тэгэхээр өнөөдөр одоо Монгол улсын нутаг дэвсгэрийн одоо нутаг дэвсгэр засаг захиргааны хуурилт бол баг одоо сум, дүүрэг, аймаг нийслэлгээ явж штэ. Тэгэхэд сумынхаа одоо нутаг дэвсгэрийн одоо суманд амьдарч байгаа хүмүүсийн хөдөлмөр нийгмийн хамгааллын асуудлыг ямар нэгэн зохицуултгүй болгох ийм байдлаар үрж байгаа. Гэх мэтийн одоо нэг 4-5 асуудлаар одоо саналын зөрүүтэй байгаа. Энэ чиглэлээр одоо хамтарсан ажлын хэсэг байгуулсан хэдий ч одоогийн байдлаар бол эцэслэн одоо санал нэгтэйг байна. За тэгэхээр 5 дугаар сарын 1-нд одоо энэ хилцээрийн үр дүнг одоо шаардлагаар жагсдаг юм байж. Тэгэхээр жагсны дараа одоо үр дүн гарахгүй бол ер нь цаашид ямар ажил хийх вэ? Ер нь энэ 5 сарын 1-ний өдөр бол дэлхийн одоо улс орны бараг одоо 200 гаруй улс орны одоо энэ үйлдвэрчний эвлүүд, иргэд хөдөлмөрчд нь өөрсдийн өмнө тулгамдсан одоо хөдөлмөрийн нийгмийн асуудлаа одоо төрөл бүрийн хэлбэрээр тухайн одоо улс орныхоо төр засгийн газарт илэрхийлдэг юм уламжлалтай. Тэгэхээр өнөөдөр одоо ийм тулгамдсан маш олон асуудал шийдвэрлэгдэхгүй байгаа учраас бол бид өнөөдөр энэ жагсаал цуглааныг 5 сарын 1-ний өдөр зохион байгуулж байна. Тэгэхээр энэ жагсаал одоо цуглаан бол зөвхөн Улаанбаатар хотод зохион байгуулагдахгүй. Бүх аймаг одоо дүүргийн одоо төв дээр үл зохион байгуулагдана. Хэрвээ одоо энэ жагсаал цуглааны дараа тодорхой арга хэмжээ авахгүй бол одоо энэ хөдөлмөрийн тухай хуулийн дагуу бол Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос хөдөлмөрийн хамтын маргааныг эхлүүлэх ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол боловсрол эрүүл мэндийн салбарт бол ажил аялалтыг одоо зохион байгуулнаа гэдэг ийм одоо байр суурь бол удаа дараа илэрхийлсэн байна. Тэгэхээр аль болохоор энэ одоо тэмцлийн одоо хүн дэлбэр буюу одоо ажил аялалтын хэлбэрт шилжихгүйгээр хэлцээрээр энэ асуудлаа шийдье гэдэг дээр бол бид одоо энэ жагсаал цуглаанаараа санал тавиад байна. Хэрвээ одоо энэ дээр ямар нэгэн шийдэл гарахгүй цаг хугацаа алдаад байвал манай гол салбарууд бол одоо 5 сарын одоо 2-3-наас эхлээд ажил аялалтын байдалд орно. Тухайлбал одоо өнөөдөр 5 сарын одоо дундуур одоо ерөнхий боловсролын сургууль, ерөн оюутан сурагчид эд одоо шалгалтаа өгдөг ийм одоо оргил цаг үе. Тэгэхээр энэ үед багш нар маань ажиллаа хийвэл
энэ нэлээд нийгмийн докторгүй байдал үүснэ. Манай эмчнэр ажиллаа хийвэл, совилогч нар ажиллаа хийвэл энэ хүний амь нас, эрүүл мэндийн асуудал яригдана. Тэгэхээр ийм байдалд хүрэхгүйгээр хэлцээрээр энэ асуудлаа шийдъя. Засгийн газар хэлцээрээр хүлээсэн амлсан үүргээ биелүүлээ л гэдэг ийм одоо хатуу шаардлагыг бид тавихаас өөр арга байхгүй. Үйлдвэр хүчний эвлэл бол одоо хөдөлмөрийн үнийн эрх ашгийг хамгаалдаг шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр ер нь бусад хүний эрхийн байгууллагуудтай ч юм уу яаж ер нь хамтран ажиллаж байна? Ер нь Монголын үйлдвэр хүчний эвлэлийн холбоо бол олон жилийн хугацаанд бол энэ эвлэлд нэгдсэн гишүүд ер нь нийт иргэд хөдөлмөрчний эрх ашгийг энэ хөдөлмөрийн нийгмийн хамгааллын чиглэлээр бас төлөөлөн хамгаалж байгаа. Тэгэхээр энэ төлөөлөн хамгаалах үйл ажиллагааг бол засгийн газар, үе үеийн засгийн газар, ажил олгогч эзэдийн байгууллагатай, за хүний эрхийн үндэсний комисс, мэрэгжлийн хяналтын байгууллага гэдэг маш олон байгууллагуудтай хамтран хамгаалж байгаа. Гэхдээ л энэ байгууллагуудын хамтын үйл ажиллагаа бол бас тийм өндөр хэмжээнд хүрэхгүй байна. Хүссэн үр дүнд хүрэхгүй байна. Үүний тод жишээ бол засгийн газар үүргээ биелүүлэхгүй байна гэдэг маань л одоо бусад байгууллагууд ямар төвшөнд ажиллаж гинэ гэдгийг л харуулах том одоо үзүүлэлт. Гэхдээ бол мэдээж энэ бол цаг хугацааны асуудал. Одоо зарим засгийн газрын үед бол нэлээд үр дүнтэй хамтран ажилладаг, цалин өс одоо иргэдийнхаа цалин дэвтэр тэтгэмжийг нэлээд өндөр хувь хэмжээгээр нэмэгдүүлдэг ийм засгийн газар байсан. Тэгэхээр л одоо энэ эдийн засгтай холбоотойгоор одоо сүүлийн 4 жилүүл огт одоо цалин өс дэвтэр тэтгэмжүүл бараг нэмэгдсэнгүй шүү дээ. Тэгээд хэлцээрээр цалин өсийг нэмэгдүүлнэ гэж амлаад байдаг. Амлснаа биелүүлдэггүй байгаа учраас манай иргэдийн хувьд бол маш том хүлээлттэй, маш том бухимдалтай байна. Тэгээ энэ бухимдал бол нийгмийн докторгүй байдлыг үүсгэнэ. Тэгэхээр сүүлийн одоо 5 жилийн хугацаанд бол 4 засгийн газар солигдлоо шүү дээ. Тэгээд солигдох тусам л одоо энэ байгуулсан хамтын гэрээ хэлцээрийн одоо үр дүн байхгүй болдог. Дахин одоо хэлцээр байгуулахын нөхцөл байдал үүсдэг. Гэхдээ Монголын үйлдвэр хүчний эвлэлийн холбоо бол энэ засгийн газрын үйл ажиллагаа бол доктортой байх ёстой гэдэг дээр бол хатуу зогсдог. Гэхдээ бол бас энэ ажлаа хийхгүй байгаа засгийн газрыг шаардахаас өөр арга байхгүй. 100 жилийн түүхтэй үйлдвэр хүчний байгууллага шүү дээ. Тэгэхээр энэ жилийн танай байгууллагын онцлог ажил юу вэ? Тэгээ Монголын үйлдвэр хүчний эвлэлийн холбооны энэ 2018 оны гол зорилго бол энэ гэрээ хэлцээрийн хэрэгжилтийг хангуулах. Үйлдвэр хүчний эвлэлийн эрхийг хангуулах. Одоо хоёр том зорилтыг одоо өмнөө тавьсан байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол Монголын үйлдвэр хүчний эвлэлийн холбоо 21 аймаг, нийслэл Улаанбаатар хот, 14 салбарын одоо үйлдвэр хүчний эвлэлийн холбоо, 3000 орчим аж ахуй нэгж байгууллага компани дээр бол үйлдвэр хүчний эвлэлийн манай анхан шатны одоо хороод бол ажиллаж байна. Энэ бол одоо нийт ажиллагчдын хэдэн хувийг хамарч байна? Ер нь нийтдээ бол Монголын үйлдвэр хүчний эвлэлийн холбоо бол 450 орчим мянган гишүүдтэй. За үүний нэг 250 орчим мянган нь бол тогтмол одоо энэ үйлдвэр хүчний эвлэлийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог, тогтмол цалин авдаг хүмүүс байна. Үлдсэн одоо 200 гаруй мянган хүн бол манай Ахмад үйлдвэр хүчний эвлэлийн гишүүд, удирдлагын чанартай одоо ажил хөдөлмөр эрхэлдэг хүмүүс байна. Тэгэхээр энэ 450 одоо 50 гаруй мянган үйлдвэр хүчний эвлэлийн гишүүд гэдэг бол нийт ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн 40 орчим хувь. Тэгэхээр энэ 40 орчим хувь гэдэг бол одоо ер нь одоо идэвхтэй энэ хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн одоо дийлэнхийн одоо эрх ашгийг хамгаална гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь дэлхийн нийтээр бол ийм нийт одоо ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн 40 орчим хувийг игэндэнд нэгтгсэн энэ үндэсний үйлдвэр хүчний эвлэлийн төв байгууллагууд дэлхийд байхгүй. Тэгэхээр иргэд хөдөлмөрчдийнхөө эрх ашгийг хамгаалах тал дээр энэ өргөн цар хүрээтэй компанид ажиллаас гадна одоо ямар ажлууд хийгдэж байна? Жишээлбэл сургалт ч гэдэг юм уу? Тий, ер нь боловсрал сургалтын үйл ажиллагаа бол одоо манай гишүүд одоо иргэдийг эрхээ хамгаалахад нь сургаж байгаа том одоо ер нь одоо сүүлийн зах зээлд орсноос хойш гол дутагдж байгаа үйл ажиллагааг манай үйлдвэр хүчний эвлэлийн байгууллага 5 одоо бүсийн одоо сургалтын төврөө дамжуулан зохион байгуулж байна. Түүнээс гадна манай хөдөлмөр нийгмийн харилцааны дээд сургуулиар энэ хөдөлмөрийн нийгмийн хамгааллын одоо хүний нөөцийг бас бэлтгэж байгаа. Олон одоо төгсөгч нар энэ салбарт бас нэлээд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Түүнээс гадна энэ боловсрол сургалтаас гадна ер нь хуулиар олгогдсон эрхийг нь хамгаалахад үйлдвэр хүчний эвлэлийн үйл ажиллагааны одоо хамгийн том одоо үүргүүд чиглэгддэг. Тэгэхээр өмгөөлийн тусалцааг үн төлбөрөөр үзүүлж байна. За зарим одоо хууль бусаар ажлаас салгагдсан цалин өсөө авч чадахгүй байгаа энэ хүмүүсүүдийг бол шүүхийн шатанд төлөөлөн оролцож байгаа. Үүгээрээ бол энэ үйлдвэр хүчний эвлэлийн үйл ажиллагаа бол чиглэгдэж байгаа. Мэдээж одоо 1990 оноос өмнө бол амралт соёлын хүрээнд үйлчлэл үзүүлдэг үн төлбөрөөр. Яг нь үйлдвэр хүчний эвлэлийн гишүүн бос хүн бол
бас тодорхой хэмжээний хөнгөлтийг бол эдэлж болно. Тэгэхээр одоо уламжлалт эдгээр ажлуудаас гадна ер нь цаашид юу хийн гэж харж байна. Жишээлбэл одоо өнгөрсөн 7 хоногт дэлхийн нийтэд бол одоо үйлдвэрлэлийн ослыг тэглэх алсын хараа гэж яригдлаа тийм ээ. Тэр үйлдвэрлэлийн осол бол гарах ёсгүй зүйл тийм ээ. Энийг бол одоо байхгүй болгон тэглэнэ гэж ярьж штэ тийм ээ. Тэгээ ер нь энэ хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудал бүр тодруулбал энэ үйлдвэрлэлийн осол, мэргэжлэр шалтгааллах өвчлөлийн асуудал дээр бол үйлдвэрчний хэвлэлийн байгууллага бүр анх үүсэн байгуулагдсанаас хойш гол анхаарал хандуулсан асуудал. Яагаад гэвэл эрүүл хүн ажил хөдөлмөр хийн. Тэгэхээр эрүүл аюулгүй орчныг одоо бий болохын төлөө бид тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ 4 сар бол энэ хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн сарын ажил одоо улс орон даяар зохион байгуулагддаг ийм сарын ажил. Одоо энэ 4 сарын 27-ны өдөр бид одоо нийгмийн түншлэгч одоо байгууллагуудтайгаа хамтраад энэ үйлдвэрлэлийн ослыг тэглэх, олон улсын алсын харааг одоо бий болгох одоо мянган хүний одоо өдөрлөгийг одоо энэ соёлын дэвтэртээ зохион байгуулах гэж байна. Энэ үйл ажиллагаа бол зөвхөн нийслэл биш. Бүх одоо аймаг анхан шатны нэгждэр энэ ослыг одоо аль болохоор гарахгүй байх. Энэ одоо болцоог одоо бий болгоход энэ үйлдвэрчний хэвлэлийн байгууллагын оролцоо хяналтыг одоо өндөр болгох дээр бас онцгой анхаарал хандуулж ажиллаж байгаа. Өнөөдөр Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбоо мэргэжлийн хяналтын байгууллагатай гэрээний үндсэн дээр 47 улсын байцаагчийг бас ажиллуулж байгаа. Өнөөдөр манай төрийн одоо оронтоо бас нэлээд зарим газар бол мэдээж өндөр байгаа. Мэргэжлийн хяналтын байгууллагт бол энэ улсын байцаагчдын оронтоо бол хомсдолтой. Тийм учраас үйлдвэрчний хэвлэлийн байгууллага бол гэрээний үндсэн дээр ямар нэгэн цалингүйгээр 47 улсын байцаагчийг энэ хөдөлмөрийн хяналтыг тавиулж ажиллуулж байгаа. Зүйтэй. За үйлдвэрчний хэвлэлийн гишүүн болох эрх бол одоо хөдөлмөр эрхлэгч болгонд нийлдэлтэй тийм ээ. Одоо энэ тал дээр ямар тусламж дэмжлэг үзүүлж байна? Ер нь үйлдвэрчний хэвлүүдийн эрхийн тухай хуультай цөөхөн орны нэг бол Монгол улс. 1991 онд буюу шинэ үндсэн хууль батлагдахын урд жил энэ үйлдвэрчний хэвлүүдийн эрхийн тухай хуулийг тухайн үеийн одоо баг хурлаас баталсан байдаг. Тэгэхээр ер нь энэ гол одоо аливаа хүн бол одоо өөрийнхөө гол эрхүүдийг эдлэхийн тулд бол энэ эвлэлтэн нэгдэх эрхийг хамгийн дөрөнд нь эдэлж ийж бусад эрхээ эдлэхт бол хэлбэр болдог. Тэгэхээр энэ эрхээ хамгаалах энэ ур чадварыг одоо үйлдвэрчний хэвлүүд нийт одоо энэ хөдөлмөрийн харилцаанд оролцож байгаа, хөдөлмөрийн харилцаанд бэлтгэж байгаа энэ оюутан залуучуудад одоо суулгуулахын төлөө энэ сургалт, энэ мэдээллийн одоо орчноор дамжуулж бас тодорхой үйл ажиллагаануудыг бол зохион байгуулж байгаа. Цаашид бас энэ үйл ажиллагааг бол нэлээд одоо өргөн хэмжээнд зохион байгуулахаар төлөвлөж байна. Энэ одоо шууд ярилцлаганд орохоос өмнө би ханган үйлдвэрийн одоо 500 залуутай доктортой хөгжил залуучуудын оролцоо сэдвээр энэ өдрөлийн үйл ажиллагаанд одоо нээлтийн үйл ажиллагаанд оролцоод ирж байна. Тэгэхээр ер нь энэ хөдөлмөрийн харилцаанд бол эрх ашгаар хөрж байгаа хүмүүсийн дийлэнх нь залуучууд байна. Тэгэхээр энэ залуучуудын хөдөлмөрийн харилцаа, хууль тогтоомжийн мэдлэгийг нь сайжруулах энэ асуудал дээр бид энэ 2018 онд бол онцгой анхаарал хандуулсан. Энэ гурван талт хэлэлцээрийн нэг эзэн ажил олгогчид гэдэг чинь ажил олгогчд бол одоо ямар хандлагатай? Ер нь бол яг нийгмийн түншүүд. Гэхдээ мэдээж ажил олгогч одоо ажилтан хоёрын одоо эрх ашиг бол нэгдэнэ гэж үл байхгүй. Тэгэхээр тодорхой асуудлуудаар бол хамтын үйл ажиллагаа бол нэгтгэдэг. Тэгэхээр бидний хамтын үйл ажиллагаа бол энэ хамтын гэрээ хэлцээр. За баярлалаа. За тэгэхээр 100 жилийн түүхтэй Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбооны ерөнхийлөгч Х.Амгаланбаатар манай энэ удаагийн онцлог зочин байлаа. Бид одоо тун удахгүй болох олон улсын санааны нэгдлийн өдөр зохиогдох Монголын үйлдвэрчний хэвлэлийн жагсаалын талаар болон үйлдвэрчний хэвлэлтэй холбоотой асуудлуудаар ярилцлаа.